За мөсөн удаагийн бичлэгээр хэдүүлээ. Юу ч гэсэн сабай тоглоё. Сабай. Сарафс. Сабай сарафс дээр гол нь амар гоё юмнууд апдейтлэгдсэн байна лээ. Бас. Жаар. English. Зэндээ юу ч гэсэн Монголиа. Тэр юу ч гэсэн нэг иймэрхүү л юм байна. За мөс сабайди. Да. Чаус. Ош. Сабайди. PUBG дээр би та нарт өмнө нь худлаа өхрөх арга харуулсан баг. Сабай дээр ч гэсэн. Сабай дээр нэг тийм амар сонио ах байдаг зөө. Ингээл мөргөнгөт нөгөө нь гүцээ илэрчдэг. Маш гинтийн хак гэж хэлж болно. Дэрэндээ ордог юм орохгүй юм гэж байд юм да. Сабай дээр. Тэгээ сабай дээр бид нар дараагийн бичлэг дээр сонь зүйлсүүдийг анзаарна. Гэтэ PUBG дээр тоглохдоо бид нар дараагийн удаа PUBG дээр тоглохдоо хэдүүлээ. Ингээд сах гамер замраа ингээд дуусгана. Дараагийн удаа PUBG дах дээрээ бид нар би сургуулийнхаа найзыг өрсөн байгаа. Өнөөдрийн тоглолтын дээр юу ч гэсэн өнөөдөр мө маргаашийн тоглоом хүмүүс. Геймер. Өнөөдөр мө маргааш скол нөгөөдөр юм уу маргааш тэгээ бүр 3 хоногийн дараа ч гэж болно. Манай найз хөдөө явцсан ч гэж болно. Чаус. Энэ заримдаа явсан тал нь нэгээрээ алга болдогч юу ч л. Сабай дээр нэг тийм амар гоо хакер ч юм уу да. За PUBG-гийн хак авч үзүүлнэ би таast дараа тэгж жоод. Стрим Дилон парк. Ёо. Хаалч идэг. За бид нар нэгсэндээ 2 үг бүтээн. Тэгэл тоглоом маань бол дуусна. Та нар нааг одоо яа тоглоод байгаа юм гэдэг гайх баг. Гэтэ энэ дээр бол би хакигээгүй. Амар хурдан байгаа. Энэ маань ингээл болоо. Юу л ингээл. Моныг талаар нь явал лугаагүй. Тэдүүлээ нэг мөсөн дээрээ. Ёо са юу л ч вэ? Чаус. Энэ удаа нэг иймэрхүү бичлэг Tipless Hop гэдэг энэ тоглоомыг тоглосон шүү. Хартаа яг энэ тоглоомыг тоглоно.